За сайн байцгаана уу? За олон хүн интернетээр одоо биелцэгчлэх ажил боёо одоо хэлбэрхэн ажил байна уу гэж асууж байна. Энд нэг одоо энэ user testing гэдэг вэбсайт байна. За тэгээд хэлбэрхэн одоо ажил байна уу гэж асуусан учраас одоо энэ хүү ажилгээ бэлдэж оруулж байгаа тоо таатай байна. Тэгэхээр өнөөдрийн ажил нь ямар ажил байна вэ гэхээр одоо heat work гэж ярддаг. Энэ ажил маань болохоор маш олон төрөл байдаг. Жишээлбэл YouTube видео, like, share, subscribe дараад мөнгө олж байна. За одоо манай өнөөдрийн сайт болохоор Amazon AM Turk гэж байгаа. Тэгээ бид нар мэдээж хэрэг мөнгө олох ч бол create worker account гэдэг бүртгүүлээ орчихно. Хэрвээ бүртгэлтэй бол ингээд бүртгэлээрээ нэвтрээ орчихно. Баахгүй бол create account гэдэг. За энэ Amazon Turk маань нэлээд хэдэн жил юм 12-11 он хавцаа юм уу та. Юу вэ? Нөгөө social security number Америк утасны дугаар хуурамчаар үүсгээд ороод ажил хийгээд яваад ич болдог байсан. Тэгээд гэсэн тэрнээс хаш саяхнаас байна уу та. Би яг сайн мэдэхгүй нэгшлэг бодсон болохоор нөгөө social security number хуурамчаар үүсгээд явахаар цаана мэдээж хэрэг одоо тухайн social security number дээр байгаа хүнийг өрөнд оруулаад ажиллаад тасаа. Одоо нөгөө такс төлөх ёстой байсан гэж төлөхгүйгээр яваад тэгээд одоо Amazon компани маань болохоор байна. Юунаас Америкас энэ social security number-ыг шалгадаг одоо эрхийг нь аваад яг энэ хүн энэ тухайн одоо social security хүн нь одоо яг энэ ажлыг хийж байна үгүй гэдэг нь шалгадаг болсон учраас энэ Amazon-ийн төлөв маань жоохон асуудалтай болсон байлээ. Би ашиглаг оодсон байж байгаа орж байгаа болохоор хэцүү болсон байна. Тэгэхээр яагаад энэ Amazon AM Turk ашиглах боломжгүй бол яриад байна гэхээр яг хаа бас Америкт таньдаг найз нөхөд хамаатан бас байдаг гэж болно. Тухайн үе. Тэгэх юм бол энэ Amazon AM Turk дээр ажиллах боломжтой. Энэ сайт нь Amazon AM Turk дээр ер нь бол Америкаас ажиллах боломжтой. Тэгээд энэ итгэг Австрал гэх зэрэг одоо эдгээр улсуудаас ажиллах боломжтой байдаг. Тэгээд энэ ажил дээр болохоор уг нь бол яг хаа ингэдэг нэг арга байгаа л да. International Parcel гэдэг энэ вебсайт руу ороод регистр гэж бүртгүүлээд одоо нэг Америкыг үүсгэж болдог. Тэгээд яг хаа бүртгүүлээд орчих болно. Тэгээд яг хаа энэ аргаар үдэж болох юм. Тэгээд яг хаа амжилттай апрувд болчих юм бол тодорхой хэмжээнд ажил хийгээдэж болох бах. Гэхдээ ер нь бол Америк таньдаг хүнтэй бол давуу тал байгаа шүү энэ ажлын хувьд бол. За тэгээд энд яг одоо энэ Монголд хаягаараа одоо бүртгүүлээд Америкыг үүсгэж авч байгаа гэж ойлгож байна. Энэ zip code олоо авчээ. Ингээд хэмээл оруулчихна. За тэгээ submit дараад за ингээд энэ сайтн дээр ингээд амжилттай бүртгүүлчихнэ. Тэгэнгүүт одоо mail руу юу ирдэг вэ? Таны одоо Америк хаягч нь ирдэг үү? Ороод харангууд ингээд нэр өгж дээ. Тэгээд zip code тоогоо өгж дээ. Florida Clear Water гэдэг Florida мужи. Zip code нь 33700 чарлаад. Яг хоо юм бүртгүүлж Amazon AM Turk дээр бүртгүүлэхдээ. Ингээд яг хоо Америкаар ингээд үүсгээд ажиллаж болно. Гэхдээ энэ маань ер нь зөвшөөрөх магадлал бага байж магадгүй. Тиймээс та бүхэнд Америкт одоо таньдаг юм чинь найз нөхдөнд байвал энэ ажлыг хийж болж байгаа маа. Тэгээд яаж Америкийн такс нь болохоор 10 байдаг. Жишээлбэл та $100 болох юм бол 10-ийн аваад 90 танд очино. Тэгээд яг нь тухайн найзгаа чим хамаатныхаа social security number-ыг ашиглаж байгаа гэдэг үүднээсээ та яг нь 5 юм $10-ыг нөгөө дөрөө үлдсэн 80-аас 85 аваад яваад очих болно. Энэ дээр яг нь Amazon юм төрөх гог нь бол хамгийн одоо
одоо боломжийн гэх юм уу? Тийм вэбсайт нь. Да энэ дээр яг хаа ингээд хямд жижигхан одоо ажлуудны ер нь багаас эхэлдэг 0.1 доллар, 0.5 доллар, 1 доллар ч юм уу. Тэр одоо ингээд ороод ингээд тухайн ажлууд руу ороод одоо юу гэж байгаа юм гэдэггүй бол одоо ингээд Google Translate ашиглаад бас юу гэдэг юм бас ойлгочих болно. Аа тэгээд accept дараад одоо энэ ажлыг аваад хийгээд явна. Accept. Accept and work гэд. Яг энэ ихэндээ яг өгж байгаа мөнгө нь 0.1, 0.5. За дээдл 1 доллар хүрч ийн үгүй. Тиймэрхүү байдаг ч гэсэн. Сүүл рүү одоо нэг одоо тоглоомор бол нэг таны level өсөөд сайжраад ирэнгүүт одоо танд энэ 60 доллар гэхэл иймэрхүү ажлууд гарч ирнэ. Одоо энэ 60 доллар нь 1 минутын 1 минутын ажил гэж байна. А тэгээ ер нь өдрийнч ажил бас байдаг. Тэдгээр нэрэ үнэлгээ өндөртэй болчихдаг. Тэг ягаад гэвэл та энэ дээр ажил хийгээд одоо таны одоо level өснө л гэж инженеэр тайлбарлая. Level ч өсөөд ингээд илүү олон ажил хийгээд одоо ингээд asset болгоцсон байх юм бол л та нь одоо дараагийн үнэлгээ өндөртэй ажлуудыг хийх боломж үүсдэг. Тэгэхээр та бүхэн энэ сайтыг яг Америкт таньдаг юм байл хийгээд гэж болох юм байна. За энэний дараагаар бол одоо Rapid Workers гэдэг энэ сайт байгаа. Энэ дээр мөн л адилхан YouTube-ийн бичлэг, Facebook-ийн пост, лайк, шеэр хийгээд тэрийгээ баталгаажуулаад screen shot хийгээд одоо print screen гэдэг нэг вэбсайт байдаг. Тэрэн дээр одоо хийсэн ажлаа баталгаажуулаад screen shot хийсэн орл хайгуудаа ингээд тавиад энэ ажлыг болсон гэж бас хийгээд үзүүлэг яваад очилдаг. Энэ сайтын дээр болохоор Монгол гэд нээчих болдог. Тэгээд одоо email хаяга баталгаажуулаараа гэж байгаа. Ингээд ороод email хаяга баталгаажуулчихна. За тэгээ баталгаажцгаа одоо нэвтрж ороод эндээс ажлуудаа хайж болно. За энэ дээр болохоор та бүхэн анхаарах юм одоо энэ байшлууд байгаа зэ International USA гэдэг энэ ч нэг одоо international гэдэг нь сонгочихвол зүгээр. За тэгээд гэх юм бол ингээ 0.4 доллар 3 минутын ажил 0.4. Одоо энэ download ebook гэх нэг PDF ном татчихвал гэж байна. Одоо энэ дээр proof box гэдэг одоо энэ ч нэг юм print screen гэдэг энэ вебсайт энэ дээр та бүхэн одоо номыг одоо тухайлбал татчихсан скриншотоо одоо Windows ашигладаг бол snipping tools гэдэг нэг юм байдаг. За тэгээд энэ ажлыг одоо хийхэд одоо юм 6 дараалал байж байна. За эхлээд тэр сайт руу ороод sign up publisher-аар бүртгүүлнэ гэж байна. Advertiser-аар биш. Тэгээд өөрийнх нь referral ID-г хийх юм байна. За нэг иймэрхүү дарааллууд нь ингээд зааврууд нь бэйждэг мэдээгүй бол Google Translate ашиглаад яваад иж болно. Одоо та бүхэн тэгээд эндээс одоо хийчих болохоор дайгу ажлууд байл хийгээд өөртөө аккаунт руугаа нөгөө мөнгө хийсэн ажил чинь accept болоод байгаа юм. Аккаунт чинь мөнгө нэмэгдэж яаж вэ? Тэрийг бас та нар хараа шалгаад үзээд явах бүрэн боломжтой энэ төр хамаагүй амархан ажлууд бэйждэг. Утасны application ч гэсэн татчихаг. Тухайн application-ыг нь review буюу одоо нөгөө 5 star өгөөд тэгээд good авч гэдэг юм нэг тийм үнэлгээ өгөөд бас 1.5 доллар аа явж болдог. Энэ ч гэсэн одоо Amazon тайлгын яванда бас 20-30 100 долларын ажлууд багтаж ирдэг ээ. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Баярлалаа.